Macro компани төв офисоос яг долоортой, манай Макро компани долоотой гоо сайхны сетийг шууд хэрэглэж одоо ингэж харуулж байна. Энэ хүн болохоор зориг будаагүй нарны тос хэрэглэсэн юм байна. Тэгээ сая болохоор зэрэг одоо гоо сайхан чинь энэ хүнд болохоор нүүрийг нь цэвэрлж байна. Тэгээд яг энэ хүмүүсийн нүдэн дээр хэрэглээд үр дүнг нь харуулах гэж байна. За, тэнд бол манай долоотой сет, ампул эссенс тийм зүйлүүд харагдаж байна. Бүтээгдэхүүнүүд болохоор. За, яг энэ офис бол манай Сөүл дэх Жима Кореа компанийн төв офис байгаа.